Би ирлээ. Хөө хараа юу авсан? Оо цалин буухаар нь өөртөө нэг ганц оймс авсан юм уу? Аа чи надад хэлэхгүйгээр цалингаараа оймс авчиж байгаа юм уу? Гэхдээ ганц оймс авахд юуг нь асуух юм бэ? Энэ сошиал дээр хүүхнүүдийн нөхрүүд нь заяа оймс бандарч дураараа авах нь битгий ил цалингаа бүгдийг их нэртэй өгдөг гэж нь штэ. Тэнэгтэй дагаа ч тийм. Над фэйсбүүкээ баг уух. Ха тэлээч ер нь чи ч гэсэн тэр 40 мянган хүүхэн авдаг ч юм билүү яаж мэдхий? За 40 мянган хүүхэн гэж юу байх вэ? Бэдэг гэсэн за. Дөрвөлтэй юм байна. За 4750 опа цаана 770 А3 620 авчиж болно. Гэхдээ тийм шийдвэр гаргах болов яах вэ? Хараа миний зургийг дараад өг. Хараа тоглолт үзэж штэ. Гэс дуусах чад тэгээ дараад үгүй. Үгүй би яг одоо даруулмаар байна. Яг одоо дараад өг. За. Болоогүй байна. Муухай байна. Дахиад дараад өг. Really, nigga? Хараа. Хоёлаа өвлийн үгэн захиа бичье. Юу вэ? Одоо юу? Харин тоглолт үзэж штэ. Тийм ээ одоо. Би энэ жил өвлийн үгнөөс iPad эсвэл iPhone 16 эсвэл намайг тоодог найз залуу хүсэн за. Чи хараа яагаад байгаа юм? Үүдээд байд юм уу? Тийм ээ уйдаад байна. Чи энэ тоглолт үзээд намайг ч тоохгүй надад үзэх хийх юм жалга. За хараа би чамд Лүк ТV-гийн премиум багц аваад өгье заа юу. Тэгэж чи утсаараа кино үзээд уйдахгүй сууж харин гаслыг тоглолт үзээд гэдэг үү? Чи зүгээр хамт баймаргүй байгаа бол хэлчээч ингэж яхаар. Үгүй ээ, хараа премиум багц авах юм бол чиний саяны хэлээдсэн өвлийн өвөөгөөс хүсэж байгаа бэлгийг авч болох байхгүй юу? Бэлгэнд нь iPhone 16 эсвэл iPad байгаа юм байна лээ. Өвлийн үгэн захиа бичсэнээс дээрвцтэй. За тэгвэл чи надад премиум багц авч өг, даашин авч өг, хоол авч өг. Ер нь миний хүссэн бүх юмыг авч өгөөрэй за. За тэгье хараа явцсан премиум багц аваад үзэж байгаарай. Байна уу хараа? Нэрээ чи хаана байна? Миний бие өвдөд байна. Би өвдөд байна. Flashback. Байна уу хараа? Байна байна. Юу, миний бие өвдөд байна. За одоо очлоо. Яасан дүүрүү. Маа. Энэ юу юм? Энэ Оо, юу юм бэ? Би торт идмээр исэн штэ. Аа. За за харин ингэсгээд жоолч за. За авчлаарай. Шалгатлаа. Хайра. Торт ирлээ. Яа, би өвдөд ах чи юун торт вэ дөнгөө минь.